Сайн мэцхан үзэгчдээ пүрэв гараг бүрийн 20 цаг 30 минутаас тань турдаг Шинэ улаанбаатар нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Тэгэхээр Монгол Улсын хөгжүүлийн ураатай TV5 телевиз асуудлыг шүүмжлээд суух биш, шийдлийг нь гэрэл гэгээтэй зүйлийг нь үзэгч та бүхэндээ хуваалцахаар Шинэ улаанбаатар нэвтрүүлгийг хүргэдэг. Тэгэхээр өнгөрсөн 7 өдрийнхөө дугаараар бид Баян зүрх дүүрэгт аж төрдөг гэр хорооллын 2 айлаар зочилсон. Тэгэхээр энэхүү айл маань хашаандаа хэрхэн сайхан амьдарч байгаа туршлагаас та бүхэн хуваалцсан бах гэж бодож байна. Тэгэхээр гэр хорооллын айлууд хашаандаа ингэ сайхан амьдрахаас гадна гудамжаараа нэгдэн нийлээд гудамжны 20 айл бүгд бион айлтай болсон энэхүү туршлагаас ч мөн та бүхэндээ хуваалцсан байгаа. Тэгэхээр өнөөдөр бид үргэлжлээд гудамжаараа мөн нэгдэн нийлээд жишг гудамж болсон туршлагаас та бүхэндээ хуваалцж байна. Тэгэхээр байшин хорооллын дунд бол сууц өмчлөгчдийн холбоод гэж байдаг. Тэгэхээр энэхүү сууц өмчлөгчдийн холбоодороо дамжуулж тогтчил бүтээн байгуулалтын ажлыг хийдэг. Тэгвэл гэр хорооллын айл өрхүүд бүлэг болон нэгдээд энэхүү сөөх шиг хамтарч ажиллах боломж байна гэдгийг та бүхэн маань нэвтрүүлгээс маань харах боломжтой. Тэгэхээр Баян зүрх дүүргийн 28 дугаар хорооны 41 дугаар гудамж бүлэг болон нэгдээд хуримтлал үүсгээд дүүргээс зарласан болзолт уралдаанд төрүүлээд шагнал хүрсэн гэд энэхүү жишээг та бүхэндээс хуваалцаж байна. Тэгэхээр гудамжаараа ингэж нэгдэн нийлэхээс гадна дүүргийн зүгээс гэр хорооллын гэрэлтүүлэг, автозам, явган хүний зам дээр хэрхэн анхаарч ажиллаж байгаа талаарх мэдээллийг та Шинэ Улаанбаатар нэвтрүүлгээр хүлээн авч үзэх боломжтой. Ингээд Шинэ улаанбаатар нэвтрүүлгээ авч үзнэ. За Шинэ улаанбаатар нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр бид үргэлжлээд Баян зүрх дүүргийн 28 дугаар хороон дээр ирсэн байна. Тэгэхээр 28 дугаар хорооны ирээдүй бүлгийн ахлагч Одон Чимэгчтэй уулзаад байна. Тэгэхээр энэ өдрийн төргий. За баярлалаа. Бүгдээрэнд энэ өдрийн төргийа. Тэгэхээр Баян зүрх дүүргийн 28 дугаар хорооны 41 дугаар гудамжны хувьд жишг гудамж болсон байгаа. Гудамжаа ингэж өөрчлөн шинчилсэн ийм туршлагаас үзэгчтэй бас хуваалцж байна. Тэгэхээр гэр хорооллын айлууд маань эндээс бас санаа аваад амьдрах орчноо сайжруулаасаа гэж бодож байна. Тэгэхээр хизээ бүлгээ байгуулав те бүлэг болохын ач тус нь юундаа байсан тэр санал санаачлалынхаа талаар хуваалцахгүй юу? За манайх энэ ирээдүй бүлгийг энэ 28 дугаар оны 4-р хэсэг гэж явдаг. Тэгээд 41 42 дугаар 2 гудамж ингээд өөдөөдөөс харсан нэг 20-од өрхөл энэ 2 гудамжийг амарч байгаа. Тэгээ энийг яг урд манай энэ 28 дугаар хорооны дүүргийн хэмжээнд бол энэ бүлэг энэ төр байгуулалт хажуу нэлээд одоо 4-5 жилийн өмнө анх зохион бодож ирсэн байлээ. Ер нь олон бүлэг ажиллаж байгаа. Миний юун дээр бас байгаа. Тэгээ дүүрэг хүйсийн төв та хамтраад би очиж асуугаа тэр улсуудтай одоо явуулж байгаа тэр үйл ажиллагаантай танилцсан. Тэгээд улсуудын туршлагыг судлаа. Тэгээд өөрөө айлуудаараа яваад хамтарч нэг гудамжинд л байгаа юм чинь айл хүний аймныг сайхан хүний санаа нэг гэдэг тийм энэ сайхан орчин одоо анхан бол хожир боломж их сэлэгүн сайхан агаарын бохирдгоо сайхан байсан. Тэгээ нэгэнт ингээ олон өрх сууршаад ингээд усууд ингээд ам бүл олшроод өрх айл олшроод тэгээд өвлж утаа униар бас баг зэрэг нэмэгдэж байгаа ер нь тийм ажиглагдсан. Тэгээд 11 өрх санаа сэтгэл нийлээ бид хэд бүлэг ирээдүй гэдэг бүлгийг байгуулсан байхгүй юу. Тэгээ 10 сард байгуулсан. Тэгээд яг цаас өвөл болоо цаасмаас ороод яг хуримтлалаа ингээд 11 өрх манай өөрснөө санаагаараа сар болгон одоо нэг 4500 өгч жишээтэй. Тэгээ одоо үндсэндээ 7 сар болсон байгаа. Одоо энэ хаварч 4 сар гэхэд манай бүлэг тэр нэг дүүргээс зарласан тамгийн газар төсөл зарладаг юм байна. Болзолт уралдаан. Яаж игээд гудамж болох уу, жишг гудамж болох уу? Одоо хамтраад юу хийж болох уу? Танд одоо тийм уралдаан зарласан мэт тэрэнд ямарсан 11 өрхөөр хэдүүлээ хамтраад гудамжаа гоё болгоё гэж. Тэгээ одоо хашаа машаа ихтэй жиглээ. Тэгээ хаягаа шинжлэе, дугаар муугаараа тоцсгий, хашааны хаалга номерыг тоцсгий, ижил болгоё гэдэг ингээ усуудтайгаар зөвлөөд тэгээд хоримтлынхаа мөнгөөр хашаа тэр гоё будаад яг нэгэн жигд энэ төр болгоод бас өөр хамрагдаг өөр би яг эзэнгүү энэ төр байгаа төр оршин суугч энтертэй бол бас харин хамарч чадаагүй л дээ. Тэгээд хашаага будаад 4 сард эндээс болзолт уралдаа ирсэн байгаа. Тэгээд болзолт уралдаанаа бид нар юу яасан юм?
Өрөх болгондоо тэгээд өөртөө яг энэ одоо энэ хавар хэдүүлээ ийм ажил хийн шүүгээд одоо ингээд өрөх болгондоо энийг гаргаж өгсөн байхгүй юу. Одоо тэгээд одоо хин гэдэг айл минь дотынхаа манай баруун талын айл. За ингээд хашаага ингээд ногооноор будна, дээд хүрийг нь цагаанаар будна, гадуураа хашаа хайс тариад энэ одоо сайхан мод зүлэг цэцэг ногоо юу байхад тэрийг одоо тарьж нэг андаа ихтүүлээ ийм сайхан гудамж болёо гэж бодож анх байгуулсан байхгүй. Тэгээд ажил дажгүй явсаа уралдаандаа манайх идэвхтэй орсон. Манай 11 их сайхан идэвхтэй оролцоод тэгээ хашаага буучаад уралдаан дүүнэх болол тэгээд 7-8 сард энэ тамгын газар дүүргийн хөгжлийн төвөөр төр хамтраад энэ уралдаанаа дүүнсэн чинь манай энэ ирээдүйн бүлэг нэгдүгээр эзэлсэн юм шиг байгаа. Найз эзэлсэн л байгаа. Одоо энэ болцлон дээр бол баг тийм юм байлээ. Тэгээд 10 сая төгрөгийн төсөв мөнгө өгсөн. Ингээ тамгын газар одоо санхүүжилсэн баг. Тэгээд дүүргийн хөгжлийн төв бидэнд нөө ажлын тусалцаа сайн үзүүлсэн. Тэгээд бид нар шинэ явган хүний замаа 300 м газар байгуулж байгаа. Тэгээд өргөн метр 20 өргөнтэй. Тэгээд айл болгоны өвдөнд явган хүнийхээ замыг тавиад машин орж гардаг тийм юм тариад манай айл уссан гадаа хайсмаас тарьсан л да. Тэгээд ерөнхийдөө л их сайхан айл болгоод ер нь жигэд хашаан дотроос суулгацтай, хашааны гадаа хайстай, модтой, хашаандаа айгуу цэвэрхэн сууцгаадаг. Тэгээд одоо шарилжаа зулгаан гадаа хашааныхаа орчин тойрны хогийг цэвэрлэх энэ манай 11 өрх яг л адилхан оролцоод идэвхтэй ажилтдаг. Тэгээд их сайхан байна оо. Одоо энэ годамж юм гоё болсон. Тэгээд дээр нь бид нар бас сайхан явган хүний замтай болж хөөхөд хөөгшөд одоо тэгээд өвөл халтаргаа улгаанаас хүртэл одоо бидний хамгаалж шин явган хүний зам чиг сайхан бороо яхаж шавхаа шалбар туучаад авахгүй их сайхан болж байна. Тэгэхээр ирэх жил гудамж улмал гоё болох нь гэж бодож байгаа шүү дээ. Айлууд өрхүүдээ нэмж хамруулна. Тэгээд 11 өрхтэй байсан бас одоо бас хамрагдаагүй айлууд, шинээр нүүжсэн айлууд байна. Тэд нар маань бас бидний ажил туслаад дэмжиж бас өрх бүлэгт минь илсээд тэгээд бүрээ сайхан болгох. Тэгээд одоо тэр одоо ингээл төр засгаач их юм хэлж байгаа шүү дээ. Бид нар яг бид нар өөрсдөө хийвэл хийхээс хүн өвчөө хийхгүй юм чинь те. Өөрсдөө сайхан хашаандаа ногоогоо тарьчдаг, модоо суулгачдаг. Нүүрс төлөө одоо түлхээ бас багасхыг гэдэг шүү дээ. Агаарын бохирдлыг буурна те. Манайх одоо бас нүүр төлдөг байсан болоод нэг тэн тавьж дараа жилээс нь шалны халаатай байж. Одоо тэгээд ямар ч тийм нүүрс тортог төлөй гэсэн тийм хөгшин улсуудсан ч ачаал ихтэй байдаг юм биш. Нүүрсээ хүртэл ингээд зөөгөөд явна гэсэн ачаалттай шүү те. Тэгээд тэр талаас нь бас бид нар өөрснөө бас санаачлагаар бас төр засгийн бодлогыг бас дэмжиж явахгүй болохгүй юм билээ. Тэр чинь бидний өөрсдийн эрүүл мэнд хэрэгтэй ш тийм ээ. Эрүүл мэндэд хэрэгтэй үр хөвгт мань жаргалтай ингээд эрүүл сайхан анхаардаг ирээд бас энэ чинь амралтаараа тоглож байна. Ингээд айл талаа бодсон ч гэсэн тэгэл цөмөр байгаа орчинтой сайхан амьдрах л. Одоо хүн болгон бас чадхад тусаж одоо залуучуудад бас энийг бас их л дэмжих хэрэгтэй байгаа. Хөгчүүд хуурханд гэртээ суугаад одоо яах вэ гэж хараад ингээд зарим нэг тэхимсэн даа гэж тэгнь зарим нэг хүч чадал нөхгүй санаа байгаа ч хуурханд бас тэгэл сэтгэл санаагаараа дэмжихээс тэд нар ямар гарч ирээд шуудаатай хоог үүрээд өгөхгүй мод тариад өгч зарим чадахгүй шүү дээ. Тэгээ залуучууд нь хүүхдүүд нь тэгээд бид нар өөрсдөө тэгэл итгэл санаатай байх юм сайхан амьдарч болох юм байна л гэж бодож байгаа тий. Тэгэхээр өмнө нь ямархуу байдалтай байсан гудамж нь нэг ногоо шарилжинда зэрлэг их хурганоо. Тэгээд бороо орохоор ч одоо энэ хотгор болгоноор чи ингээл шавхаад үүрэл. Тэгээд бид нар чи энэгээр явахгүй энэ нөгөө шарилжтай ямаараа ингээд туучуулаад ерөөсөө өвсөн дундуур чин туучуулаад. Тэгээд өвөл хор ийшээгээ цас аваарч эндээ цас аваарч ер нь хэцүү байсан дөө. Тэгээ яг өөрснийхээ гэр оронд л орохгүй яарал ямар ч яс нэг зүтгөөсээр хагаад өвөл энэ төр хэцүү халдиргаатай тий мэдээж өнөө цас чинь ингээд агчраад хөлдчихж байгаа юм чинь. Тэгээ эндээ уурсан нохоо баашээгээ тэрийг нөгөө мөстөөгөө барьцаа хөлдчихдөг. Тэгээ цэвэрлэх хэцүү. Тэгээ яхаар энэ 100 цагийн сайхан дэр ингээд сайхан явган хүний зам тавиад авлаа. Тэгээд энэгээр олон хүн зорчиж байгаа. Ганцхан манай бүлгэрч биш одоо энэгээрс нь ирж байгаа зочин айлчин гэрчингүүд хөөхөө сургуулийн хөөхөө цэцэрлэгээ хөөхтэй хүрэх таягтай хогшин гэрхтэй хогшин гэж явна шүү дээ энэгээр чинь дээ. Сайхан болжээ. Тэгэл манайхны оршин суугчд их баяртай байгаа шүү дээ. Нэг явган замтай болсон гэж сайхан л баяртай. Тэгээд манайхны зарим айлуудын юу хашаатай юм. Ганцхан хашаатай дээр яг ногоонор будаад ижсэн өөрсөн сэтгэлээрээ яах вэ тэгээ алсан сайхан өөрснөө бас блок хашаа машаа бариад өшөө сайхан цэвэрсэн суух бах уу ер нь дэмжээд л байгаа блок хашаа барьноо яг ирэх чил болцоо болохоор блок хашаа барьна л гэж байгаа. Тэгээл өнгөө нэмэл явчихна. Тэгэхээр цаагаар ганц нэг айл хамрагдаг байхгүй юу. Тэр гурван айлыг хамруулчихвал тэр гурван айл ирэх чил хашаага бас яг ийм өнгөөрөө. Юус энэ хашаа энэ ногоон өнгөрөөл дагнал ийм яг л жигдэл болно. Болмол гоё болно тий. Айлуудаа өрхөө нэмээд бүлэгтээ эсвүүлээд тэгээ явчихна гэж бодож байгаа.
Тэгэхээр орчин хамт бүлэг болсон иргэд маань ч гэсэн их сэтгэл хангалуун байгаах те өмнө нь бол нэгдэж нийлээгүй байсан те нэгдэж нийлээд яаж гудамжаараа сайхан амьдрах орчноо өөрчилж болох вэ гэдгийг бас харж байгаах те. Тэгдэм байл чи гэр гэртээ ороод хашааныхаа хаалгыг түгжээл хаяанд нохоо нааша цаашаа холхоод хүүхүү суух бужиг хадхаас ш. Би энэ танихгүй л одоо бол би энэ хараад хэн дуртан гарч хашаага гаднахаа цэвэрлчин би энийгээ сайхан амтарч байгаа хүмүүс хажууд нь зүгээр байхад байхгүй шүү дээ. Шатах ятгаараа бас сайхан яхаад тэгээ хай баярлалаа сайхан явган замтай боллоо гэж хүүхэдчгүй хөгсөжгүй бүгд сайхан тэгээд баярлалах шиг байна л юм хэлдэг шүү дээ. Айгуу сайхан болчлоо л гэдэг. Улмал цаашаа сайхан болох юмсан гэж бодож байна. Энэ жил одоо 10 сараас эхлээ би энэ бүлгийнхаа үйл ажиллагааг ахаад өргөжлүүлээд эх жил бас өшөө сайхан өөрсдийн тул хийчих юм юу вэ нүг гэдгийг бас хий гэж бодож байгаа. Иргэд нэгдэн энхүү амьдрах орчноо сайжруулж үүнийг нь баян зүрх дүүргийн зүгээс дэмжин урамшуулахаас гадна гэр хорооллын дундах инхэл донхол ус ихээр тогтдог автомашин явахад хүндрэлтэй шорон замыг хусч тэгшлэх ажлыг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар шийдэн ажиллаж байна. Энэ хэсгийн зам ер нь өмнө нь ямар хөө байсан бэ тий усаа авахд ер нь явахад машинтай явахад одоо ингээд сайхан замаад шорон замаад гიშилж штэ тий. Тийм байна. Одоо энийг үрчи бид нар одоо байнгын өдөр болгон зорчиж байгаа. Хүүхэд усаа төрөөд явах гэхээр одоо энийг ингээд тогтоол усууд огчин тэр үгээр гарах хэцүү хажуугаар нь машин явна шавхаа цацсан. Ер нь явахад айгүй хүндрэлтэй байдаг л да. Тэгээ одоо энэ хүндрэлтэй байдлыг нь одоо баян зүрх дүүргээс одоо нийтийн орон нутгийн сангаас одоо энэ жил болго энд ингээд янзалж энэ ингэж тэгшилж энэ машин дэргэрч явах гэж гэмтэлтэй шүү дээ. Ер нь тэгэл ингээд дандаа амаржийн пүршнээс авахуулаад тэгэл сайлхнүүд бол бүгд илэгдээл энэгээр бол ерөөсөө нуур тогтцдог байхгүй явган жоржгын эцгүй ингээд хашаа дагж л явна. Эхний ээлжинд одоо энэ яг шороо гол тэгшлээд одоо биднүүсийн амьдрах тогтоо орчин гэвэл бүрдүүлэх гэл байлд ингээл баг багаар юмаа хийгээд өөл одоо талархах л байна тий. Энэ мэтгэр хорооллын дундах явхад хүндрэлтэй 120 мянган метр квадрат шорон замыг баян зүрх дүүргийн зүгээс хусч тэгшилжээ. Манай одоо энэ байранд ороод 2-3 жил болж байгаа. Тэгэхээр өглөө оройд гарч ороход энэ тухайн зам маань ерөөсөө сасар үйлчлэгийг хийдэггүйс учраас орж гарахад маш хүндрэлтэй онтой ядчил машин тэрэг амарч ингээд өвөлд олохоор авторгаа агуулгаатай айгүй хэцүү байдаг байсан. Тэгээд энэ замыг ингээд засаж янзлж байгаа нь үнэхээр талархалтай маш их баярлалаа гэж хэлье. Энэ Улаанбаатараас ирсэн хар зам тавигдсанаас хойш энэ яг хорооны хажуудлын зам бол их гологддог. Инхэл донхол ихтэй бидэн шиг улсууд ус явахад нөхөрөө гიშгч эвгүй байдаг байсан. Тэгээд баян зүрх дүүргээс харж үзээд санхүүжүүлээд энэ хорооны засаг дарга маань зохион байгуулад ингээд энэ замыг ийм сайхан болгож байгаад талархалтай байна одоо. Манай энэ хороо энэ замыг бол одоо бараг янзтайг 10 гаруй жил болсон байгаа. Маш их хагаралтай байсан. Манай энэ дүүргийн энэ юунаас үндсэн мөнгө гаргаж ингэ засвар хийж байгаа. Маш их баяр талархаж байна. Манай энэ ард түмэн энэгээр их явдаг. Энэ замыг ингэж их гоё болгож байгаа би бол их баяртай байна. Одоо энэ зам маань одоо ингээд засварт орж байгаа. Одоо маш тэгэлээ.
яг ингээд энийгээр бол цэцэрлэг сургууль байдаг учраас энийгээр ингээд байрны гадна талаар хүмүүс явахад аюу өндөрлөлт байсан. Тэгээд энийг одоо засаж янзалж байгаа дүүргийнхаа удирдлагуудтай их маш иргэдийнхээ зүгээс маш баяртай байна. Дүүргээс манай хорооны ойр орчмын газрыг сайхан янз бүр одоо тогтчуулж өгч байгаа дэгний хувьд баяртай байна. Манай энэ хороогоон үйлчлүүлэхэд одоо ер нь зам талбайны нөхцөл байдал бага байсныг одоо гашаагийн томруулж сайхан одоо тэгээд энэ ус бороо орсон үед жоохон суулт намгтай газар болохоор жоохон суулт өгдөг. Энийг маань харин сайхан цемент бетонд өгч байгаа одоо энэ хувьд төвийн баяртай байна. Дүүргээс энэ замыг одоо энэ 33 дугаар сургуулийн артлын зам энэ алтан жолоо гэдэг дэлгүүрийн урагшин явдаг замыг засаж янзлж өгч байгаа юм байна. Энэ зам болохоор их нөхтэй алтрага гудалгаа ихтэй өвөлдөө машин явахад аягүй хэцүү тийм байдаг гэсэн. Одоо энэ дүүргээс энийг зохион байгуулад засаж өгч байгаад иргэний хувьд маш их баяртай баярлалаа гэж хэлье. Одоо энэ 9-р хорооны энэ гудамж нэргэн байна. Энэ 4-р гудамж нэ. Тэгээд манай 4-р гудамж бол нийт эзлэлийн зам талбайд энэ засмал замтай байгаад баярлаж байгаа. Тэгээд энэ засмал замаа бас нөхөсөрөөр засаад дор ингээд сэлжэнслээд баяртай байна. Энэ засмалтай гудамж гэдэг гудамж тавьцаас их баярлаж байгаас яг засахгүй жоохон удсан. Одоо засаж байгаад нь баярлаж байна. Тэгээд идэхгүй болон сайн чанартай юм хийж бол цааш цаашдаа бас юм дэс хэлсэн. Ингээд явахдаас их хэцүү шүү дээ. Машин тэрэгний юм ивдэр шингэрнэ. Эцэг сүлжиж явна. Давхараас явган хүн явж байгаас сүлжиж явах хэцүү. Тэгээ яг янзлж байгаад баярлаж. Струуроо нэргэн байгаа. Энэ бас бид олон жил амьдсан. Тэгээ надад тамаагаа цаас ингэж нийтлэн үйлчлэгээс ингэж зам хагархай засчаад ингэж бид өмнөөс ингэж бидний зам талаар ингэж янзлж байгаа бас талархж байна. Энэ бас үйлчлэгсэн бас удгаантай давс энэ замыг бид арчилдаг. Ямар ч юм нийт үйлчлэгийн хамт олон энэ одоо удирдлагууд тамаагаа зэрэг удирдлагууд талархал хийж байна. Энэ зам бол маш хүн болго удирдлагын бий явдаг жолооч их маш их хагархай байсан. Маш их хэвдэрдэг. Энэ зам талаар янз бүр засч янзлж байгаа. Учраас бид их баяртай байна. Гэр хорооллын дундах шорон замыг зас сайжруулахаас гадна гэрэлтүүлгийг ч нэмэгдүүлэн ажиллаж байна. Тухайлбал Баян зүрх дүүрэг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 2016-аас 2019 онд нийт 2149 ширхэг гэрэлтүүлэг шинээр хийж ашиглалтанд оруулжээ. Харин 2019 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 309 гэрэлтүүлэг тавьсан бол нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 120 гэрэлтүүлэг, харин орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 387 ширхэг гэрэлтүүлэг тавьжээ. Үүний нэг нь Баян зүрх дүүргийн 5 дугаар хорооны 17, 18 дугаар гудамжны гэрэлтүүлэг юм. Тэгэхээр энэ гудамж маань их сайхан гэрэлтэй болсон байна. Тэгээд иргэний сэтгэлээс суулцээ. Тэгэхээр энэхүү гудамж өмнө нь одоо ямар хөө байсан те гэрэлтүүлэг хийгдснээр одоо иргэн хүний хувьд сэтгэл ханамж хэр байна? Энэ талаараа суулцгаая. Гэрэлтүүлэг чинь одоо нодлонгоос хойш тавигдсан шүү дээ те. Тэгээд өмнө нь бол ер нь жоохон харах удаа гэрэл муутай. Тэгээд явах чинээр явах жоохон эвгүй байсан. Тэгээд нохоо шуу ихтэй тавьчихсан. Тэгээд гэрэлтүүлэг тавьснаас хойш л амар болсон л та. Орой ядч лайх юмгүй алхаж байна. Тэгэхээр ер нь гэр хороол руу чиглэсэн ямар ажлыг хийж хэрэгжүүлээсэ гэж иргэн хүний хувьд боддог вэ? Гэр хороолтоос тулгамдж байгаа асуудлуудаас суулцал. Одоо ер нь бол цаашлаад гэрэлтүүлгээл ер нь сайн тавьчихлаа болчих шүү дээ тий. Энэ тэгж л боддتي. Утаанаас бас арай л бас гайг боллоо шүү дээ. Утаач бас тий сайжрсан нүрс гарч ирсэн нь бас.
Тэгэхээр ярилцлага өгөхөөр зөвшөөрсөн маш баярлалаа. Бид нараас энэ гудамжаар нилээн яваад иргэдийн зүгээс сэтгэлийн сонсъё. Энэхүү одоо дүүрэгт хийгдэж байгаа, хороонд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажил сэтгэл хэр эдэм болоо гэсэн гэсэн камераас бас нилээн зогтаагаад байна. Тэгэхээр энэ гудамжинд шинээр гэрэлтүүлэг бас хийгдсэн юм байна. Тэгэхээр ер нь бол энэхүү танаа хороонд гэрэлтүүлэг хэр байдаг вэ, тий? Тэгэхээр гэрэлтүүлэг тавигдсанаар ямар ач холбогдолтой, өмнө нь ямар асуудал тулгарч ирсэн энэ талаараас хуваалцгаая. Манай Баян зүрх дүүргийн гэр хорооллын гэрэлтүүлэг маань сүүлийн үед маш их сайжирч байна. Тэгээ миний одоо амьдарч байгаа 5 дугаар хороо бол бүр илүү ихээр ингээл өдөр болго ингээл тий гэрэлтүүлгээ ингээд засаж янзалж гэрэлтүүлэг нэмж аваад иргэн хүний хувьд бол маш их баяртай байна. Зам нь тэгшгэн гудамжинд гэрэлтэй байхаас гадна хүүхдүүдийн тоглох таатай орчныг сайжруулахаар тогтчлтын ажлуудыг ч хийж хэрэгжүүлж байна. Тэр дундаа аслагдсан хороо болох Баян зүрх дүүргийн 11-р хороо хонхор тосгонд хүүхдийн тоглоомын талбай байгуулжээ. Гэр хороол руу чиглэсэн ажлуудаас гадна байшин хороолол дунд явган хүний зам хатуу хучилттай авто замын нөхөөс гэрэлтүүлгийн ажлууд ч хийгдэж байгаад иргэд хүүхдүүд талархалтай байгаагаа хэлж байлаа. Энэ хэсгийн авто замыг ингээд шинчилсэн мөн гэрэлтүүлэг ингээд тавьсан байгаа. Тэгээд хүүхдүүдийн сэтгэлээс суваалцээ. Тэгэхээр энэ хэсгийн авто зам өмнө нь ямар байсан тий байрныхаа нурхлын зам ямар байсан бас гэрэлтүүлэг тавиг байхад ямар байсан энэ талаараас ярихгүй юу. За тэгэхээр энэ зам нь болохоор анх машин ороход их хүндрэлтэй. Тэгээд гэрэлтүүлэггүй учраас ер нь бол их хүүхд тоглоход их хэцүү байсан. Тэгээд Баян зүрх дүүргээс маань энэ замын янзалж өгснөөр машинууд маш их чөлөөтэй тавигдаж хүүхдүүд хүртэл тоглоход илүү одоо аюулгүй орчин бүрдсэн. Тэгээд Баян зүрх дүүргийнхаа ах эгчнэрс үнэхээр их баярлж байгаа. Тэгэхээр гэрэлтүүлгийн талаараас гэрэлтүүлэг оройдоо би хичээл оройд хардаг. Тэгээд орой явахаар харанхуу явхад хүндрэлтэй байдаг. Тэгээд гэрэлтүүлэг тавьснаар би оройдоо чөлөөтэй ганцаар явдаг болсон. Энэ хэсгийн авцсан бас энэ зам нь бас ямар байсан өмнө тий? Нэг шороотой муухай явхад хүндрэлтэй, хүүхдүүд тоглоход аюултай. Одоо зассан. Тэгээд одоо машинууд чөлөөтэй тавигддаг болсон. Ер нь цаашаадаас ямар ажил хийвэл зүгээр юм шиг санагддаг вэ? Тэгээд харанхуй газраа гэрэлтүүлээд замаа засаад цэцэрлэгийн урдуур машинууд хурдан яваад тэгээд гэрэлтүүлэг тавиад тэгээд машинууд яг хүүхдүүдийн урдуур хурдлаад тэгээд цаашаа удаад хурдаас харуулад яваад. Ер нь бол манай хүүхдийн тоглоомын талбайд ер нь зарим нэг тоглоом илүү нэг тийм аюултай одоо илүү муудаж хуужирсан байгаа. Тэгэд үүнийг одоо шинжилээд илүү хүүхдэд тоглоход илүү нэг тийм таатай бүр нэг тийм харахад л амар гоё сэтгэл төрүүлэн байл гоё гэж бодчих. За баярлалаа. Үүнээс гадна иргэдийн оролцоотойгоор амьдрах орчноо сайжруулахад дэмжлэг үзүүлэн сууц өмчлөгчдийн холбоог дэмжин ажиллаж байгааг Баян зүрх дүүргийн дүүрэг хөгжлийн төвийн зүгээс хэлж байлаа. Сууц өмчлөлтийн холбоотойгоо нийлээд ямар ч төсвийн мөнгө байхгүйгээр болцолт оролтонд зарлаад нийт нэгэнтэй л одоо үйл ажиллагааны чинь ерөнхий чиглэл тогтчлт бүтээн байгуулалт ногоон байгууламж та бүхэн маань бүгдээрээ хийдэг учраас болцолт оролтонд зарлая. Үнэхээр одоо өөрснийхөө хөрөнгөөр ногоон байгууламжийг жишг хийчихсэн, тогтчлтыг жишг хийчихсэн ийм сөөхүүдэд тандыг хийх гээд байгаа хүсэж байгаа тэр төслийг хэрэгжүүлэх эрхийн үгээгээд ингээд болцолт оролтон 3 төрлөөр зохион байгуулсан. Тэгээд нийтдээ сөөхүүд маань зөвхөн өөрийнхөө үндсэн хөргөөр хүч чадлаар дүүрэгтэй 380 сая төгрөгийн бүтээн байгуулалтыг хийгээд за ингээд шалгарсан цөөхүүдтэй бид нэгдүгээр байр эзэлтэнд 10 сая төгрөгийн эрх өгж байгаа юм. Хоёрдугаар байр эзэлтэнд 8 сая төгрөгийн төсөл бичих хэрхэн шүү дээ ингээд. Тэгээд 3-т 5 сая ч гэдэг юм уу. Ингээд эрхүүдийг нөгөөд явдаг. Тэгээд тэрний үр дүнд саяны хэлсэн тэр тоглоомын талбайнууд, сагсан бөмбөгийн талбайнууд тий нийтийн эзэмшлийн талбайгаа янзлах, жишг гудамжаар бий болгох энэ ажил явагддаг.
За манай сууц өмчтөний холбоодыг би бас тодруулж хэлмээр байна. Та бүхэн бас манай жишг ногоон байгууламжтай сөөхөөр очиж танилцж хүмүүст хүргээрэй. Жишг одоо тогтчлолттой сөөхүүдтэй бас танилцаарай. Сөөхүүд гэдэг одоо төрийн бас хуулийн бас этгээд гэдэг ч гэсэн сөөх гэдэг маань маш их тогтчлтыг хийд юм байна гэдгийг байн зүрхт өргөт харж олно. Тэд нар маань төсвийн мөнгөгүйгээр зөвхөн өөрснийхөө одоо хуримтлал имийг бий болгоод ингээд их сайхан ногоон байгууламжтай сөөхөд олон байгаа. Бүр одоо цэцэрлэг төрөлнгийн хэмжээтэй жижиг юм юутай сөөгч бас байгаа. Одоо 1-р хорооны гига 15 сөөх байна. 18-р хорооны сэлб сөөх байна. Тэдний догчид бол үнэхээр сайхан ногоон байгууламж гэсэн ярих юм байхгүй. Хүүхдийн тоглоомын талбайд нь бол ярих юм байхгүй. Тэгээд энэ жилийн хувьд бид нэр жишг сөөх маш олонтой басан юм амжилттай байна. 19 онд. Одоо хотын хэмжээнд жишг болохуц амжилттай догчлолтой юм сөөхөд их олонтой байсан. Ийхүү төр хувийн хөвшил иргэд хамтран амьдрах орчноо сайжруулж байгаа Баян зүрх дүүргийн жишээг Шинэ Улаанбаатар нэвтрүүлгээрээ хүргэлээ. Эх 7 хоногт хүүхдийн сурч боловсрах таатай орчныг сайжруулахаар Баян зүрх дүүрэгт өрнөж байгаа бүтээн байгуулалтын ажлаас хүрэх болно. Пүрэв гарагийн 20 цаг 30 минутаас иргэн уулзъя.